Нэ энэ нэрээ төгсгөл нь гоё болчих юм шүү гэд тэгснэ. За, сайн байцгаана уу? Өнөөдөр бүгдээрээ манай пэйж хуудсан дээр ирсэн комментыг хамтдаа уншицгаая. Хятадаас оруулж ирдэг гээд байх юм ийм ууттай гэсэн байна. Дараагийн хүн саяны комментэн дээр солиорсон байна, чи хүлэмжинд тариалаад савлаад байгаа үсттэй хүн харлуулах санаатай гэсэн байна шүү. За, өөр ямар коммент байна харцгаая. Танай огурцыг авч иддэг. Өвөл шинэ Монгол огурцыг идэж байгаадаа баяртай байна. Одоо Монгол помидороо өвөл идвэл бүр сайхан байна. Баярлалаа. Төв сургацын хамт олондоо улам их амжилт хүсье гэсэн байна. Энэ комментэн дээр нэрээ хэлэхэд манайх одоо удахгүй помидороо худалдаанд гаргах гэж байгаа. Хувь хүн болохоор 30 кг чанга байна. 10 кг-аар авч болдоггүй юм уу гэсэн байна. Манай савлгаа шинэчлэгдээд одоо 10 кг-аар бас гардаг болсон байгаа шүү. 10 кг-ыг хэдээр захиалах вэ гэсэн байна. Үнэ асуусан олон хүн бас байдаг учраас та бүхэн манайд 72 22 11 99 компани утас руу холбогдоод мэдээлэлээ тодорхой авч болно шүү. Сайн байна уу? Очиж танилцаж болох уу? Нэг өдөр үнэгүй ажиллаж өгье гэсэн байна. Баярлалаа. Хамт байгаарай гэснээ дуусчих гэсэн байна. Рилтэйгээ хамт байгаарай. Хамт байгаарай. Баярлалаа.